Анх дугаар хуралдааныг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчөөр сонгогдсон 41 төлөөлөгчөөс насаар хамгийн ахмад нь болох Алтай суманд Монгол Ардын намаас нэр дэвшиж ялалт байгуулан төлөөлөгчийн төр үнэмлэхээ аваад байсан Шагдрын Батсүх даргаллаа. Хурлын хилэлцэх асуудалд тусгаснаар аймгийн сонгуулийн хорооны дарга бүх болд аймгийн сонгуулийн хорооны сонгуулийн дүн ажлын тайланг танилцуулж батлуулсан байна. Нэгэнт төлөөлөгчийн бүрэн эрхийг нь хүлээн зөвшөөрч баталгаажуулсан төлөөлөгчдөд хуралдаан даргалагч аймгийн иргэдийн хурлын төлөөлөгчийн ингэрийн тэмдэг үнэмлэхийг нь гардуулж цаашдын ажилд нь амжилт хүссэн юм а. 41 төлөөлөгчийн 9 эмэгтэйчүүд байгаа нь Ховд аймгийн түүхэнд хамгийн олон эмэгтэй төлөөлөгчтэй хурал болж байна. За мэдээж 12 онд бол аймгийн иргэдийн хурлын хоёрхан эмэгтэй нэр дэвшиж гарч ирсэн. Нам хоёр намаас нэг. Энэ удаагийн сонгуульд ингээд 9 сайхан эмэгтэй гарч ирсэн юм чинь бид нар эмэгтэй хүн их гэдэгийнхаа хувьд эмэгтэйчүүдийнхаа одоо үр хүүхдийнхаа сайн сайхныг илүү анхаарч ажиллана гэж бодож байгаа. За тэрнээс гадна бусад асуудлыг мэдээж ирчүүдтэйгээ хамт одоо шийдвэрлэж явнаа. 2012-оос 16-ны хоорондоо арчсан морин нутагт одоо анхудаа засаглалыг одоо авч хэрэгжүүлж ирсэн хугацаанд би бас аймгийн засаг даргын багт ажиллаж одоо аймгийн засаг даргын орлогчоор бол одоо ажилласан. Бас мөн бас миний энэ амьдралын бас түүхэнд одоо тодорхой хэмжээгээр бас дүрсэгдэж явах болно. Бас нөгөөтэйгөр бас асар их туршлага хоримтлагдсан гэж ингэж би хөдөө ингэж үзэж байгаа. Монгол төрийн сүлд одоо өмнөхөд одоо ивэж явах болтгаал гэж одоо сүсгэлж ингэж зэлбэрч байна да. Ерөн бол миний хувьд одоо 3 дахь удаага аймаг иргэдийн төлөөлөгчөөр сонгогдож байна. Ийм боломжоор болгончуудаа сонгогчдоос баярлалаа хэлье. За ер нь бол ажлын гараа бол булган сум тулгамж байгаа асуудлуудаас эхэлж ажиллая гэсэн нэг юм бодолтой байна. Хуралдаанаар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал дахь намууд намын бүлгээ байгууллаа. Олонхийн буюу Монгол Ардын намын бүлгийн даргаараа Маамуугийн ган зориг, Цөөнхийн буюу Ардчилсан намын бүлгийн даргаараа Чимдийн Чин Батнаар ажиллахаар намын бүлгийн хурлын тогтоох шийдвэрээ хуралдаан даргалагчдаа хүргэсэн. Анх дахь хуралдаанаар хилэлцэх гол асуудал бол зохион байгуулалтын буюу 2016-аас 2020 онд аймаг орон нутгаа удирдан ажиллах аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргад аймгийн засаг даргад нэр дэвшүүлэх асуудал байсан. За иргэд сонгогчдынхоо 50 гаруй хувийн саналыг авч олонх болсон Монгол Ардын намд нэр дэвшүүлэх бүрэн эрхэнд байгаа ч намын дотоод зохион байгуулалтын асуудлаас шалтгаалan анх дахь хуралдаанаар аймаг орон нутгийн удирдлагуудад нэр дэвшүүлэх асуудлыг намын удирдах зөвлөлтөөгөө зөвшөлдсөж нэгдсэн нэг шийдэлд хүрээгүй учраас анх дахь хуралдааны дэгэнд өөрчлөлт оруулж хуралдааны завсарлах хугацааг өөрчлөх саналыг оруулан батлуулсан юм а. Анх дахь хуралдааныг 2 цагаас 10 хүртэлх хоногийн хугацаатай завсарлуулахаар санал хурааснаар Монгол Ардын намын бүлэг эхний удаад 1 цагийн, дараагийн удаад 2 цагийн завсарлага авч бүлгийн хурал хийж зөвшөлдсөний үр дүнд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргад Монгол Ардын намын хорооны дэд даргын ажилтай аймгийн иргэдийн хурлын төлөөлөгч Гомбогийн Пүрэв гандын нэрийг дэвшүүлэн санал хураахад 41 төлөөлөгч 100% саналаар дэмжиж Ховд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргаа сонгож ажлыг нь албан ёсоор хүлээлгэн өглөө. Ховд аймгийн 2016 оны аймгийн иргэдийн хурлын сонгуулийн үр дүнгээр байгуулагдсан аймгийн иргэдийн хурл анх дахь чуулганаа хийж амжилттай хийж байна. За энэ анх дахь чуулганд олон иргэдийнхээ итгэл авсан 41 төлөөлөгч маань бүрэн бүрэлдэхүүнээрээ хийж хурлынхаа анхны одоо бүтцийн байгууллага байгууллаа. Тэгээд манай хурлын 41 төлөөлөгч дотроос аймгийн иргэдийн хурлд өнгөрсөн 4 жилд тэргүүлэгчээр ажиллаж байсан Ховд аймгийн хөгжлийн олон бодлогын асуудлуудыг бид нартай хамтран одоо боловсруулж, батлуулж хэрэгжүүлж байгаа. Манай залуу боловсон хүчин одоо Пүрэв ганд маань 41 төлөөлөгчийнхаа итгэлийг авч Ховд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргаар сонгогдлоо. Тэгээ ингээ Пүрэв гандтай хуучин одоо иргэдийн хуралд хамт ажиллаж байсан нийт нөхдийнхээ өмнөөс бүх тэргүүлэгчдийнхээ өмнөөс Ховд аймгийн засаг даргын өмнөөс түүний тавгын газрын ажилтнуудын өмнөөс олон мянган одоо ховдчуудынхаа нэрийн өмнөөс ажлын амжилт, эрүүл энх, сайн сайхан бүхнийг хүсээрээ. Ховд аймаг цаашид энэ 4 жилд яаж хөгжих, ямар загвараар хөгжих, ямар тулгамдсан асуудлыг мэдэж байгаа. Энэ одоо тогоон 4 жил хамт ажилласан нөхөр маань ажлыг одоо өргөжлүүлж авч байгаад туйлын баяртай байна.
Ингээд танд одоо Ховд аймгийн иргэдийн хурлын даргын одоо тамгыг хүндэтгэлтэйгээр гардуулж өгье. За тэгээд өнөөдөр бас аймгийн иргэдийн төлөөллийн хурлын дарга гэдэг энэ эрхэм хүндтэй хариуцлагатай албанд томдогдож байгаадаа маш их баяртай байна. За хариуцлага маш их ирж байгааг би үнэ ухамсарлаж байна. За юуны өмнө бол Ховд аймгийн одоо иргэдийн төлөөллийн хурлын даргаар ажиллаж байсан одоо баяр сайхан даргатай ангийнхаа хамт олонд бас чин сэтгэлээсээ талархаж байгаагаа илэрхийлье. 2012-оос 16 оны хооронд ажилласан аймгийн иргэдийн хурл бол үнэхээр хурлын үед бол манай Ховд аймаг үнэхээр хөгжсөн, цэцгэлсэн бас нэг шинэ шатанд гарсан ийм цаг мөч байсан. За баяр сайхан даргын тухайд бол манай аймгийн одоо шилдэг орон нутгийн одоо удирдлагуудын нэгэ ийм хүндтэй хүнээс амжилттай ажилласан хүнээс энэ албыг одоо хүлээн авч байгаадаа маш их баяртай байна. Тэгээд энэ таны одоо амжилт бүтээлтэй ажиллаж байсан энэ ажлыг нэр төртөө одоо цаашаа үргэлжлүүлж явахаа одоо амлаж байна. Ингээд танд болон танаа гэр бүлд, танаа хамт олонд аз жаргал эрүүлийн сайн сайхны өрөөлийг өргөн дэвшүүлье. Ийхүү Ховд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын шин дарга ажлаа хүлээж авлаа. Ирэх 4 жилд Ховд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал 11 тэргүүлэгч 7 байнгын хороотой ажиллахаар болж байна. Анх дугаар хуралдаан ийхүү төлөөлөгчдийнхөө бүрэн эрхийг баталгаажуулж хурлын дарга тэргүүлэгчдээ сонгосноор өндөрлөлөө. Аймгийн засаг даргад нэр дэвшүүлэх асуудлаар Монгол Ардын намын бүлэг 10 хоногийн завсарлага авч анх дугаар хуралдааныг 2016 оны 7 дугаар сарын 25 хүртэл нээлттэй үлдээлээ. Өөрөөр хэлбэл энэ хугацаанд аймгийн засаг даргад нэр дэвшүүлэх хүнээ намын удирдах зөвлөлтөөгөө зөвшөлдсөж нэгдсэн нэг шийдэлд хүрнэ гэж төлөвлөж байна. За хүрэлцэн ирсэн төлөөлөгчд урилгаар оролцож байгаа эрхэм мөндөд зочдоо